Яана, маргааш чухал болзоотой байх чинь яг өмнөх өдөр нь батга гарчих юм. Одоо яана? Та санаа зовох хэрэггүй. Silka Plus наалдан бактери эсрэг үйлчилгээ тул таны асуудлыг тэр дор нь шийдээд өгнө. Йой, юу хийсэн бэ? Энэ одоо юу вэ? <gasps> Очоод бүх хаягаа угаачихсан байгаарай. Үгүй бол үхсэн гэж мэдээрэй. Үгүй би байна уу, байна уу? Яа, хорвоогоо цуцсан байх чинь яаж аяга угаах юм бэ? Та санаа зовох хэрэггүй. Silka Plus наалдан усны хангалттай тул таны асуудлыг тэр дор нь шийдээд өгнө. Йоо, бүсэн дээр хатаг гарчихсан, сууж ч болохгүй, усанд ч орж болохгүй, ямар хэцүү юм бэ? Өө, тэгэлгүй яах вэ? Silka Plus наалданд бактери эсрэг үйлчилгээтэй усны хангалттай тул таны асуудлыг тэр дор нь шийдээд өгнө. Йоо, энэ юм чинь хаанаас гарч ирж цохиод идэм бэ ёо? Та санаа зов. Йоо, эгч та чи яаж байна? Та санаа зовох хэрэггүй. Silka ч угаасаа хавдар шарх марханд сайн заа юу. Йоо, та яах гэж ийм юм авд юм бэ? Хэн ч мэдэхгүй шүү дээ наадах чинь. Үгүй тэд нар мэдэлгүй яад юм бэ чи? Яаж мэдэх юм? 雪花飘飘，北风萧萧。 Тэнгис залуу чинь дахиад мөнгөө нэхэх гэж байгаа юм байна. Байна уу? Байна уу? Гэж худлаа хоолой молой эмэгтэй болгох шаардлага байхгүй. Би чамайг таньж штэ гана. Оо, мэдэгдэж байна уу? Чи хэзээ өрөө өгөх юм бэ? Би удаахгүй буцаагаад өгч нөө. Алтакаас мөнгө авчил Тэнгисийн мөнгө өгчих юмсан. Ер нь Алтак руу залгаа. Байна уу? Байна уу? Хөшт гөлөг минь чи мөнгө төгрөг зээлсэн бол буцаагаад өгчөөч өө. За өгнө шүү дээ. За уучлаарай. Оо, ядаргаатай юм. Энэ Тэнгис өрөө өгчих юм бол уг нь ганаад өрөө өгчмөр юм. Тэнгис рүү залгана. Ээ. Алтак залгах шүү дээ. Бас мөнгө нэг чинь готлоо. Өш яасан өгшөө? А? Хүрт хүрт хүрт. Хоёр. Хоёр найзаа энэ хоол байна. Энийг идье. Энийг идчихье. Сайн уу ээж? Сайн уу миний хөө. За, энэ төхөөрөмж бол хүний худлаа ярьж байгааг мэдэрдэг төхөөрөмж. Тэгэхээр чи надад худлаа ярих юм бол энэ төхөөрөмж бип гэдээ дуугарна шүү заа юу. Тэгэхээр чи надад яг үнэнгээ хэлээрэй. Өчигдөр чи хаана байсан бэ? Өчигдөр би сургууль дээр хичээлээ хийсэн шүү дээ. За, би өчигдөр найзуудтайгаа кино үзсэн юм аа. Уучлаарай. За, яг үнэлэхэд аваа. Би өчигдөр найзуудтайгаа жоохон гарч пиво шоу үзсэн. Би чиний насан дээр хичээлээ хийгээл байж байдаг байлаа шүү дээ. Хэзээ ч чам шиг ийм юмнууд хийж явж байгаагүй би. Аргагүй л чиний хүүхэд мөн дөө. Сайн байна уу, дэлхийн хүмүүс ээ. Манай төрөл та бүхэнтэй энхийн гэрээ хийж мэдлэг туршлага солилцохоор ирлээ. Тэгэлгүй яах вэ? Танай техник технологийн талаар мэдлэг солилцохыг маш их хүсэж байна. Бололгүй яах вэ? Танай төрлийн үхсэн биет дээр биологийн туршилт хийхийг зөвшөөрнө үү? <laughs> Хааяа найзуудаа бөөнөрөө нийлж байгаад энийг идчихье! Йоо, 9 цаг унтлаа штэ. 9 цаг аа. Би бүр 7 цаг унтсан штэ. Өгч чи бүр 7 цаг унтсан юм уу? Би 3 цаг унтсан штэ. Та нар бүр унтаад байгаа юм уу? За, бүгд байраа эзлээрэй, бүгд байраа эзлээрэй. Тэр ойртож шүү. Хөөе, миний арь болж гин үү? Болоогүй байна. Энэ гоё болох гол нүр амаа будаал байж штэ. Миний арь гоё болохын тулд нүр амаа будаад хэрэггүй штэ хараа. Аа, хүн явуулаад будаггүй ч гэсэн хөөрхөн байна уу би? Үгүй ээ, чамд бүр мэс засал хэрэгтэй заа юу. За, сахиусан тэнгэрүүд болон бусад бурхдууд минь. Гитлерийн амийг хороосон хүн шууд диваажинд очих болно. Damn! Fuck! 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 Oh! Аав, би танд нэг юм хэлэх юм. Би ижил хүсдэг. Аа? Үгүй энэ чинь одоо тэгээд хүний сонирхол юм даа одоо нээрээ. Аав, би ч гэсэн гомо. Үгүй юу гэнэ? Үгүй хоёрын хоёр хүн маань одоо тэгээд одоо удам залах ганц хүн маань л зүгээрээ бол болоо доо одоо тэгээд. Хоёр ах ам нээснийх. Аав, би ч гэсэн ижил хүсдэг. Юу гэнэ? Энэ гэрт чинь одоо эмэгтэй хүнд хайртай хүн байна уу? Би эмэгтэй хүнд хайртай. Миний хүүхэд намайг дүрээс инженер болно за юу. Инженер болно шүү чи. Үгүй ээ, би хүүгээ эмч болно. Эмч болно үстэй чи. Би зүгээр л Хокаге болмоор байна. Миний хүү битгий. Уучлаарай аав. Гэхдээ би ээжд илүү хайртай. За нөхөр минь, чи яагаад сургууль дээр зодоон модон хийгээд байна? Ээж чинь чамайг сургууль дээр зодоон хийсэн гэж. Би чамайг ямар сургуульд зодоон хийх гэж явуулдаггүй чи. Маань аа чи. Хөөе, миний хүү яасан бэ? Аа, ялалгүй байт юм хүн чинь. Алсан шүү дээ. Хөөш чи юу хийж байгаа юм? Юм идэж шүү дээ. Үгүй уучлаарай. Манайд хэн ч зүгээр суугаад юм идэнэ гэж байхгүй шүү. Гарч ажил хий за юу. Уучлаарай, өөрөө хэн билээ? Манайд юу хийж байгаа билээ? Би таны хүүч юм биш үү? Миний хүүг хулгайлна гэнэ. Үгүй, таны хүүхэд чинь байна. Аа, манай хүүгийн найз юм уу? Тэгсээ найз чинь ирсэн байх шүү. Хөөш. Яасан нэгсээ миний хүү? Бабл тийгээр цангаад байна шүү дээ. Өө тийм үү. Ам талахаар гүйчээд ирэх үү? Ирэх үү ч гинэ. Гүйчээд ирээ. Хүү, энэ над ямар том болцсон бэ? Пүүх. Намайг хамгийн сүүлд харахад тийм жоохон амьтан байсан. Ийм том болцсон биз дээ надаа. Алив майгаанд энэгээр гоё бабл ти авч уугаарай за юу. Өө за баярлалаа. За миний хүү сайхан амраарай. Аав та битгий яв л даа, орон дээр мангас байгаа. Миний хүү мангас гэж байдаггүй шүү дээ миний хүү. Та тэгвэл шалгаад өгөөч тэхүү. За шалгаад өгөх ёстой. Миний хүү юу ч алга. Oh no. Oh no. Oh no, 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 no. Үгүй яагаад гацаад унав аа? Яагаад лагтаад унав аа? Ой гацчихлаа. Өөш тэгтээ. За тэгээд шалгалтыг 60 минут авна. Тэгээд өөр асуух зүйл байхгүй бол бүгд өнцөг цаасаа бэлдээд шалгалтаа эхэлье. Аа за багшаа. Тэгээ хугацаа дууслаа, хугацаа дууслаа. Та нар бүгдээрээ шалгалтандаа болсон. Одоо цааснуудаа гэсэн аваад ир. Үгүй багш юу яриад байгаа юм бэ? Би дөнгөж нэрээ тавьж штэ багшаа. Өө миний хүү нэрээ тавьсан сайн биш үү? Тэгэхгүй бол дараа нь унагаахад нэр нь олдохгүй хэцүү байдаг байхгүй юу? Сайн байна миний хүү. Багшаа наа чи миний амьдралыг шийдэх чухал шалгалт штэ багшаа. Хэрэггүй л дээ байж л дээ бай. Өгөлдөө чи. Чи угаасаа шалгалтандаа унасан амбил дээр ч зогно. За юу чи. Ахын дүү хашаа. Үгүй ах нь ганц юм өгдөг. Аа за яасан ах? Ахынх нь гэр баян урт байдаг байхгүй юу? Ах нь тэгээд харих гэсэн чинь 500 төгрөг дутчаад ахдаа 500 төгрөг байлаа гэж тхөө. Үгүй аава мөнгө байхгүй. Үгүй байж л да байж л да чи. Ахад нь хар даа энэ хар даа аймар ховор юм байна ахад энэ хар даа. Энэ хар даа. Хоо ах наа чи юу юм? Энэ ахан дүү аймар сайн чанарын тос ахан дүү. Сэрэлц ингээд аймар үнэтэй ховор. Чиний нүүр мүр чи бүр цэмбийлнэ ахан дүү. Хөөе. Би үхсэн ч чам шиг муухай арьстай царай муутай амьтныг тоохгүй заа юу. За ах наа чи хэд юм? Үгүй ах нь яг уу мөнгөний хэрэг гарцсан бол ах нэг чам 1000 төгрөгөөр л өгч. За за маа 1000 төгрөг. За. Чамайг батгагүй байхад ийм хөөрхөн гэж мэдсэнгүй шүү дээ. Чи надад сайн хэвээрээ юу? Уучлаарай өөрөө хэн билээ? Хөөе. Яасан бэ? Энэ чи Unico шүү дээ. Хоёулаа bubble tea ууя л даа. Чи ээжээс асуучих. Хоо тийм биш те. Үгүй би асуухгүй та өөрөө асуу л даа. Би хамгийн сүүлд асуугаа үстэ одоо чиний ээлж чи асуу. Ээж Яасан? Агаа бид хоёр bubble tea ууж болох уу? Болохгүй чи ах шиг яваач чам шиг ингээд юм нэхэд яваад байхгүй байгаа ч тээ. Шантаа мандаа энийг наана цэнэглээд өгөөч тээ. За тэгээ тэгээ юм. Йоо анда мань хийч. А уучлаарай ярих юм. Манайх зөвхөн масктай хүмүүст үйлчилж байгаа шүү. Өө тийм үү би харин маскаа мартчихжээ. Зүгээр огч. Хэн бэ энэ хар даа? Танихгүй юм биш үү? Энийг блоклоорой битгий оруулаарай энийг. Манай эзний утаснаас хол бай. Чи яах гээд Өө эзэн байсан юм уу? Ор ор ор. Ээж би гэртээ ирлээ. Хоол байгаа юм уу? Өө ээж та энэ хоолндоо борц хийсэн юм уу банштай цайндаа? Би иддэггүй шүү дээ. За нэг сайхан цай авч. Оо балай юм бэ. Хаяхаас юм уу? Өнөөд юм бахан ногоо могоо авч тийм тийм. Идэх олигтой юм байна уу өөрчд. Ээж энэ кашанд бор сахар хийд юм уу? Цагаан сахар хийд юм уу? За эднээс ч аль нь шампунь юм болоо эднээсүүд. Бүгдээрээ шампунь энэ одоо юм би ууж аль нь юу юм болоо? Чи нээрээ аймар царайлаг юм ядаж байна. Оо тийм байна уу? Баярлалаа. Чи нээрээ өмнө хэдэн залуутай үерхэж байсан юм бэ? А би өмнө хүнтэй ерөөсөө үерхэж байгаагүй шүү дээ. Манай ээж аав аймар хатуу. Ийм царайлаг байж ич юу? Хөөх ямар ч нэг. Уг нь ийм царайлаг охидуудыг чинь. Залуучууд эргүүлээл гарч байгаа бол юм хэлж бодоод байдаг шүү дээ. Үгүй, манай ээж аав намайг ерөөсөө гардаггүй байхгүй юу? Би тэгээд ерөөсөө гарч орж үзээгүй, ууж мууж ч үзээгүй. Ийм царайлаг байж ич гарч орж шоуддаггүй, өөр хүнтэй үерхэж байгаагүй. Тэгээд дээрэс нь архи дарс хэрэглэдэггүй ийм ичимхий хүмүүжэлтэй охин гэж бас байдаг. Очиж ээжтэйгээ танилцуулдаг хэрэг ээ. Энэ бацааныг тэнэгтүүлчихэд дараа нь очиж аавыг нь тархитнаа. Салан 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 салмаар байна, салгаад өг, салмаар байна, салъя гүйцээ за юу. Би чамаас сална. Чи ямар зэвүүн амьтан бэ? Чи ёстой эргэж нийлэх нүүргүй боллоо за. Ёстой боовгүй болоод жирэмсэн болчихдоггүй юм болоо үхсэн ч чамтай нийлэхгүй за. Баяртай. Энэ явдлаас сарын дараа найз охин нь И баримтнаас 100 сая төгрөг хожив. Хэн бэ? Харин онгойлгосонд баярлалаа. Би жирэмсэн болчихжээ. Хоёулаа буцаад нийлээд үү? А сайн байна уу? Та юу захиалах вэ? А хоёр bubble tea, тэр нэг попкорн авч. А за та попкорноо ямараар авах уу? Давстай авах уу? Чихэртэй авах уу? А попкорноо юу? Энэ надтай хамт явж байгаа сайхан бүсгүйтэй яг адилханыг авч. За. Уучлаарай, манайд ийм царай муутай попкорн байхгүй л дээ.